Монголын улаан загалын сумын нийгэмлэг олон улсын улаан загалын сумын улаан хавирган сар нийгэмлэгүүдийн холбоотой хамтран 2020 оны 12 сарын 10-нд гаргасан зодын нэг өндөр болон өндөр эрсдэлтэй гарсан 6 аймгийн 53 сумын 1260 малчин өрхөд үзүүлэх хүмүлгийн тусламж 1-р сарын 11-ний өдөр орон нутгаар хөдөлсөн байна. Монголын улаан загалын сумын нийгэмлэг цаг уурын өрчлөсөн мөдөнд цорьсон санхүүжилт хөтөлбөрийг 3-р жилдээ амжилттай хэрэгжүүлж байна. Тусламжийн хүрээнд бол цаг уур орчны шинжилгээний газраас гаргасан зодын эрслийн зурагт үндэслэн нэг өндөр эрсдэлтэй 19 аймгийн 113 сумын 2000 малчин өрхөд хүмүүнлэгийн тусламж хүргэж байна. Хүмүүнлэгийн тусламжаар нэг малчин өрхөд 240 сая төгрөгийг хаан банкны дансаар нь мөн малын эрдэс тэжээлийн багцыг олгож байна. Энэ хөтөлбөрийн 2-р ээлжийн хүмүүнлэгийн тусламж 2020 оны 1-р сарын 27-ны өдөр нийслэлс орон нутгаар хөдлөө. За тодорхойлбол Ховд, Завхан, Арангай, Булган, Баяуулгий, Уус, Хөвсгөл, Орхон, Сэлэнг, Дорногов, Говьсүмбэр, Дархуул, Дорнод, Төв зэрэг 14 аймгийн 60 сумын 740 өрхөд тусламж хүмүүнлэгийн тусламжийг хүргэх юм а. За тусламжийн хүрээнд нэг өрхөд 240 сая төгрөг, 127,750 төгрөгийн үнэ бүхий малын эрдэс тэжээлийн багцыг олгоно. Цаг уурын өрчлөсөн мөдөнд цорьсон санхүүжилт тусламжийн онцлог юу вэ гэвэл за малчид өөрсдийн одоо амжиргаа болсон малаа зудад алдхаас өмнө амжиргаагаа алдхаас нь сэргийлж одоо хүмүүлийн тусламжийг өртчилж олгодгоор одоо онцлогтой юм аа. Малын эрдэс тэжээлийн нэг өрхийн багцад эрдэсийн 7-30 кг, загасны тос 2 литр, амин туун 1 кг, малын нүдний тос 1 ширхэг, малын туураан тос 1 ширхэг зэрэг зүйлс багтаж байна.